Засгийн газар ер нь одоо нөгөө нэг хитэн сургууль цэцэрлэг барьсан шүү дээ, нэг нийслэл дээр. Тэр асуудал ч нь бас ингээд бариад ашигтай шилжүүлсэн тийм ээ. Биш бариад шилжүүлсэн тийм үү? Тэрний асуудлууд энэ бүгд дууссан юм уу тийм ээ? Тэгээд хамгийн гол асуух гээд байгаа юм нэм байхгүй. Энэ хуулинд эргээд яг тэрнтэй адилхан бариад ашиглах эрхийг засгийн газарт өгсөн мөчтэй. За, энэ дээр харилц.